Гоё хоол. За, одоо ингээд нэг юм бичлэг хийж. За, манайхаа сайн байна уу? За, нэг аав хоолоо идэж байна. За, тэгэхээр би ааваасаа мэдээ хийж залгаж байгаа. За, замаа түгжээд болдгоо нэ. За. Чи больж гэртээ гаасна. Аав хоол хийж байхад яаж заваар түгждэг тэр юм бэ? За, замаа түгжээд болдгоо нэ. Ажилдаа аав ажилдаа явах гэж. Тэгээд аав хөлдөөж өглөө гээд ирсэн юм аа. За, агаа маань усны донтол удас үжээ сууж. Шааж байгаа энэ. Энэ угаасаа ийм худалч ирэх юм бол энэ зүгээр утас үзэж сууж байгаа үйлдэл ирэх юм бол шүү. За, хараадаа гол болго энийг ирэх юм болоо гэж. За. Тэгээ од од яа. Тэр ийм муухай зодоо зүлэг юм тоохгүй гарч. За, хараарай, сайн хар, сайн хар. Үнэ энэ гары гары гары. Энэ сая та нарт дуусраа гаргасан үзэгчид ээ. Энэ ийм танхай. Энэ ийм танхай. Окей. Охидуудаа би танд дундуур. Энэ охид би зүгээр охид. Хоолой идээрэй. За, манайхаа цугаагаа улайж байгаа шүү. За, гэхдээ Энэ охидуудын талаар ном уншдаг, энэ охидуудыг судалдаг энэ. Охидууд та манайхаа энэ охидууд л гэдэг гаж татаг охидууд би ядгаа. Манайхаа энэ гэж. Сайн бичлэг хийгээд байдаг манай дуд руу гаргасан нь үнэ хар хар хар. Одоо агсаа твч. За, би эрээ шилгийг татсан зөө. Би бүр од болгонд үгээ дуд руу гаргасан. Гаж татаг. Охидуудын талаар дандаа судалдаг бүх юм нь охидууд байдаг амьдарч байхад охидуудгүй ол өгдөг. Хоёр найз гэж өдөр үгүй араар.